Хоёр Miss Universe тэмцээний одоо Мексик дахь офис руу явж байна. Тэгээ тэнд Miss Universe тэмцээний одоо үндэсний захирлуудын уулзалт болно. Гадаа маш гоё байна, дулаахан байна. Гоё наалар өвлөө байна. Тэр чи одоо дүм өвлөөс ирцгээсэн хүмүүс шүү дээ. Тэгээд. Пакаж жуурав чи. Мексик миний сонсны бодоход 50 санагдлаа. Нэг аймар Гайгүй юм шүү дээ хөөрхөн. Аа. Угаасаа яг сонсохоор нэг маф заф те янз янзын те юмнууд сонсогддог. Тэгээд айж ирсэн гайгүй юм. Тэ айдас хүйдэстэй байсан. Харин ч бүр гоё тайван улс шиг санагдлаа шүү. Гэтэ нөгөө хоол нь гоё амттай. Тэр нөгөө аймар хэсгүүд нь бас юу байд юм шиг байна. Бас байдаг хэсгүүд нь байдаг юм шиг байна тий. Хаа ч бас тийм аймар хэсгүүд байгаа л даа. Манай Монгол ч гэсэн тэгэл аймар газар явал юм шүү. Тий, хаа ч тий. А тэгэд бас нэг юм нь энд нөгөө Uber их гайгүй хямдхан санагдлаа. Uber нэлээд хямдхан. Аюул. Тэ, аюулгүй боломжийн юм байна.